Ихээр явна, өөрөө ихээр явна. Эрхэм мэндэц дорчин явагчид аа. 25 дугаар галт тэрэг. Бид нар нөгөө гэмт хэрэгтэн өртөөл дээр алдчихлаа. Саарл бөртөөтэй тийм нэг сэжиг бүхий эмэгтэй харагдаагүй биз? Чигаад үзээрэй те. Хаячихсан юм шиг байна. Хайр тээсэн захидлууд. Энэ захидлуудыг бичиж суухдаа л би хэзээ ч өөртөө итгэж байгаагүй тийм их итгэлийг олдог. Тий. Чамаас захидал авах бүртээ. Чамдаа захидал илгээх бүртээ чиний минь хайр надад хичнээн нандин үнэнч болохыг би сэтгэлээрээ үргэлж мэднэ. Хайртай. Хулгайч бас алуурчин. Төгсөө эцгээ хоноодог. Хойд эцэг нь байсан. Тэгсэн байхаа. Энэ өрөөнд хүн орж ирсэн байна. Бид нар танай энэ хавийг шалгаж болох уу? Ёстой уучлаарай. Уучлаарай. Хайрт минь. Би шийдсэн. Индра, зэрэгэлдэ. Энэ миний сүүлчийн боломж. Миний нагаз ах надад туслах болно. Би ч алуурчин. Намайг сонсож байна уу? Яагаад заавал өнгөрснөөс гэж? Яагаад заавал өнгөрснөөс гэж? Цаг хугацаа биш ээ. Хувь тавилан гэж. Бунтангийн ёс алга. Та нар хувь тавилангаас зугтаж өөр өөрийнхөө цаг хугацаанд захирагдаж амьдрах ёстой. Оршил тэгээд төгсгөл. Би үхэх юм бол энэ бүхний цэг тавигдана. Хүрч очиж болно гэдгийг мэдрүүлсэн. Би чиний хүсэн хүлээж байгаа тэр хүн чинь. Зугтах газаргүй мухардал. Бид нар танай энэ хавийг шалгаж болох уу? Үгүй! Холдоо гэдгийг мэдсэн бол намайг идэхээс өмнө шилэхгүй яасан юм. Та нар ч надад холдоо. Өртөө уран сайхны кино 4 сарын 8-наас бүх кино театруудаар.